За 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 за. Хөлбөмбөгийн тэмцээнд хаалгачихсан. Хожсон уу? Яа. Нэг нэгээр нараа. Бид South End руу явах гээд лаг ингээд нэг далайн эргийн хувц өмсгөөцсөн байна. Сүгэн дотроо юмнуудаа игээд явж байна. Юу Хүүхдүүд дээр ирсэн сайхан байл. Тэгж байгаа Нэг орчуулагч, бас давхар нэг орчуулагчтай англи хэлтэй. Ингээд явж байна да. Ингээд пледээ төрүүлээд худлаад авчдаг. Тэгээ ирээд collect хийж байна. Энэ юу энэ station дээр заавал ингээд цаасаар гаргаад хаа уул нь ингээд нөгөө нэг баркод гаргаад тэгээ e-ticket гаргаад уул нь дараа дараа авчдаг. Энэ юуныхаа тэр машинууд нь болохоор тэгдэг юм байхгүй л юм бах та. Уул нь байх шиг л байна да. За за тэг ямар ч сан. Тийм байна. Liverpool Street. Өдрөөрөө байд юм уу? Километр маяг тийм газараар байд юм уу? Өдрөөрөө. Өдрөөрөө цагаараа. Цагаар. Аа, цагаар өдрөө. Энэ болохоор уул нь яа дээ аа утсан дээр ингээд нөгөө нэг электрон ticket гараад ирэнгуут тэр үүдэн дээр нь скан хийлгээд орчдөг. Энэ болохоор заавал юм цаасаар Хилээд байна, цаасаар хилээд хилээд байна. Хаал яг нэ. Сая Арсеналаар өнгөрсөн West Ham, Аа, West Ham. West Ham Station. Station гэдэг стадион. За South End-д ирсэн байна. Эрхэс дээр 0 ороогүй гадаа хүлээж байна. Тэгээд бүгд 0 орцгоолоо гэдээ яваад өглөө. Миний гоо үсийг харъя. Үсийг одоо эх 7 хоногт засуулъя доо. Хичээлтэй шүү дээ, тий. Өнөөдөр гоё нартай өдөр таарлаа. Ашгүй ойрд энэ жоохон бүүдгэр хүүтэн байгаа гэсэн. Энэ өдөр сайхан байна. Маргааш хүүхдийн баяртай ш нэрээ. Мэдхүү. Хайт парк дээр 6 сарын 1. Өнгөрсөн жил очиж юм ажилласан санаж байна уу? Тэгээ тараад очиж компьютер авчих чамд. Аа нэрээ. Тэгсэн тий. Ийм жижигхэн хот байна. Иж аав ирсэн. Иж далаа үзэж байгаагүй. Иж далаа руу явж байна. Солонгосын далаа хальт ороогүй юу? Солонгосын далаад чи хавар явсан болохоор нөгөө гой сайхан ээ. Мэдрээгүй юу? Мэдрээгүй тэгэл. Өнөөдөр бас тэгтээ нэг амар халуун биш нэг 22 моёртой л ах шиг шүү дээ. Энд чи юуны талаа вэ? Атланто. Та юм мэдхгүй мэдээ асуугаад байл та. Энэ юу гэсэн? Аа юу яг далаа гэхээр бицүү энэ нөгөө нэг юм Франц Англи хоёрын дунд байгаа канал гэсэн. Энэ энийг үзүүлээ. Энэ Ээж юу авокадо идүүлсэн. Авокадо болохоор Монголд нэг эрзэн шиг байгаад байдаг гэдгсэн. Энэ ямар гоё нөгөө нэг ногооны season гарцсан. 7 ширхгийг 2 паундаар авна гинэ. 7 ширхгийг 10,000 төгрөгөөр авах нь шүү дээ. Нэг cherry аваад угаачаа. Нэг cherry box. битээ зураг ав гэлээ. Энэ нэг Санта Моника шиг мэдрэмж төрүүлээд байд энэ нэг юм Санта Моника ингээ яг чигээрээ бас ингэж ордог аахгүй Лос Анжелес. Can you see the sea monster? Can I try? Сан try. Чамаа ингээд уцаа ингээр л унаач гэж байгаа юм шиг санагдаад. Хөл хөл гарны хөлс чангараад. Далайн дээр ирж байна да. Аа бас нөгөө нэг задгаа юун дээр сууж олж явд юм байна те. Өө тэгтээ яас эйгүү өндөр юм бэ хүй. Өндөр өндөр дээр ойрд гараагүй өвдөг салганж байна. Өө энэгээр ингээд яваад бүр цаашлаа явбал ором ором юм шүү. Аа, сэн чи хүүхдээ парктай. Тэргээс ticket авч иж оруулт юм шүү дээ. Тийм байна. Wall ямар юмны ticket book гэнэ. Киоск гэнэ. Тийм гэнэ. Би даршид хармаас. Жимсүүд авсан. Үнчээр ууттай хэд ч ижсэн дэсээ 7 8 8 тавьчихсан ба. Ер нь жимсүүд айгүй амтхан байлаа. Яваач. Яваа. Яа. Ой тустай. Чи намайг авч явахгүй юм уу? Тэгэхээр миний жин хүндэрч шít. Зүгээр нөгөө нэг юу яана? А юу гэдэг мэдрэлийн эсүү чи ингээд сэргээд Ойд Гоё ингэж юугаар чулуун дээр хөл нүцгэн яваагүй юм тий. Өвсөн дээр ч аа. Йой, өвсөн дээр ч гэж дээр нэг юу явахад л бракнет явахад л нэг байсан шүү дээ. Манай хүүхдтэнд жаргаж байна өө. Тий. Ус руу орол гараад. Ус амар наашлсан байгаа сте. Тийм ээ, түрүүн бичлэгнээс бодоход бүр наашлаа. Тэрийн очих дуртай бич маркет маркет элстэй болохоор амар. Элсэн дээр ч ингээ гоё тарвалцдаг. Чулуутай болохоор ингээ гიშгэж чадахгүй. Хөл өвдөд. Яа, Яа, тий. Одоо ингээ ус руу ороод ирэхээ гайг байна. Яа яа. яа, яа, яа. Энэ чи замгтай болохоор нэр айгүй булангартай юм байна. А за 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 эргэсийг барьж байгаа юм шиг зургийг дарчээ. Барьж байгаа юм шиг ээ. Яаж барих? Жохон урагшил. За. Тэр дунд нь өстө нэг хүүхдтэй манаргаж байна. Өө нэг хөдөө хүүхдүүдийг өстө дээрлэхэд толгоо молгоо гэж ихэд ус цацаад бид болооч ёо гэсэн чи аа байвал яах вэ гэдэг. Ой тэр том хүүхэд нь болооч ээ гэсэн чинь Аа аа. болооч ёо гэсэн чи аа байвал яах вэ? Энэ сая куки идэж хагаад энд харин шоколад алччих гэсэн чинь чулуу байна. Чулуу болго өөрийн гэсэн хийцтэй юм байна. Байгальтайгаа танилцав гэдэг шиг. Тий. Энэ нөгөө нэг хорхог хийхэд энэ далайн чулуу идэх юм байх гэхгүй. Буцгаад үтцэн үү? Далайн чулуу ботарчдаг юм байлаа гэнэ. Нэг бутраад онцгүй юм байлээ шүү. Гитэд татчихаач. Өө тийм байна. За. Ай. Аа одоо гоё наа. Би худлаа мэдэгдээд байгаа. Гохтой яасан. Ингээ нөгөө нэг давлгаалуур шиддэг. Хин одоо ойлгохоо үзэж. Аа чулуу тэр Тий. тэр чинь хавтгай чулуу авах юм бол Тий. олон давлгаалууд байдаг өстэй тийм. Би ингэж байгаа доороос түк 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 нэг 6 мургаал шиддэг гэсэн баха. Эхэндээ учраа болохгүй. Тэгэл хин жилээ ингээл амар гоё төп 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 гэсэн. Гаруу чулуугаа сонгохдоо юм юм хавтгай чулуу сонгоод байдаг гэсэн баа шүү. Тэгээ дараа нь яг физик мизик үзэл ойлгосон л тоо. Сонирхолтой юм бэ. Чи яагаад очиж оролцох байгаа? Нэг охин миний утсаар бичлэг хийгээд. Сонирхолтой юм бэ. Нэг нэгээр нараа. Чулуужиг сонирхолтой юм биш. Ямар олон өөр төрөл. Хүмүүс ч гэсэн ийм олон өөр төрөл байгаа. Ай. Та тий. Том, жижиг. Хар цагаан Мөнгөтэй, өнгө, мөнгөгүй. Яа. Би шиг харагдах юм. Улын яа гэх өндөр боловч мис цаас дарагдас тий. Манай хүүхд хаа. Аа бүх юм яа. Яа, юу энэ да? Хөл өвчнө. Хати. Өө цааш цааш байж байж өө. Жохон хатгаараа орж ир. Чи жохон Шууд зогсчих өө. нойтой. Шууд би хата. Хөл өвдөж чинь би дарж гин. Гоё байв чи явсан. Ааха. Гоё юмсан. Гэтэ уснаас гарсны дараа амар хүүтэн байна. Энэ одоо нойлын ойч руу. Тийм байж шүү. Йоо. Тэг ингэж нойчл яв яв. Тийш яваад шууд цааш дэлгүүр рүү яваад орчихдоггүй. За за. Сайхан наран суулаа. Харидөө. Өрсгөн шиг хараа. Нарны ихтэй гэнэ. Эрт гарчгаар тэгээд эрт тарьчих нь амар юм да. Гэртээ нь явах гэж байна. Гэр лугаан явах гэж. Ядарсан наранд. Далаад нэлийн ус засанд орсон ч юм. Ядарсан. Усны зарим нэг давстай ус мус амтлаад аманда. Тэр гурван байн дунд нэг нь- нэг нөхөр манаргаалс манай аббас та. Ус наашаа төрөл Excel явах юм байна. Анх бид нар очиод айгу баг цаахан байсан. Тэгээ наашаа баг нэг 4 цаг гарan болоход баг ус наашаа бидний хөвчээсэн газар руу баг төрөөд ороод ирж. Одоо тэгээд буцаад харих гэж явна. Далаа дээр харшил айгу хөдөлтэй юм байна. Нэг нүс захтнаад хамарнаас юм гоожоод юм ч гэж дэ нус. Тэгээд хамрын цэцлага татчихлаа. Одоо гайгүй болохоо. Хүн их хүн олон их гэсэн юм тий. Бид нар ирэхэд бас нэг их хүнтэй байна гэсэн. Тэгээд одоо бид нар явж байгаад бүр их хүнтэй болсон. Энд энэ тийм далайн газар далайн хүмүүс байхад далдаатай газар очиж байхад Ингэж олон хүнтэй газар бол анхных маань байлаа. За тэгээд бас дээр нь хүүхдүүдтэйгээ, эхнэрүүд эхнэртэйгээ тэгээд Яс ингэ нээж. олуулаа байгаа нэг сонирхолтой байлаа. Аав чи ганцаараа л аялж идэг штэ дандаа. Одоо л голцоо Дандаа тамирч дандаа нэг мамирчтайгаа. Тамирчтайгаа мөн найз нартайгаа толцоо. Найз нартайгаа аялдаг штэ. Дандаа нэг хөл өмбөг хоккейний гэсэн тийм спортын чиглэлийн хүмүүстэйгээ дандаа. Энэ удаа тэгээд далаа дээр гэр бүлийнхэнтэйгээ явж байгаа. Аав нэг тийм Онцлогтой. мэдэн дээр ярилцлага өгч байгаа юм шиг аваад байна тий. Энийг модон дээр уймаар байгаа байхгүй. Тэнгуут энэ хүн энэ паркийн хүн нэрчээд байгаа байхгүй. Энэ хүн энэ нөгөө нэг өнгөрсөн жил модон дээр нь ингээд уйдсан чинь мод мод уйлаа гэдсэн байхгүй. Тийш хаана юу вэ? Уйчих юм бол уур өрөх гэдэг. Энэ хүүхдийн баяр 6 сарын 1 2025 оны Лондонгийн Англичуудын хүүхэд наа. англичуудын англичуудын хүүхдийн баяр дээр ирсэн байна. Hyde Park дээр болдог жил алга. Тэгээ энэ жил айгуу гоё бүтэнсэн өдөр таарж байгаа. Тэгээ хүүхдүүдэд баярлах гад Лондонд байгаа хүүхд хүүхдтэй хүмүүс хүмүүс ирээд тэгээд энд шатар, хөл бөмбөг, даам, Зураг. зураг, гүйлт мүлт гэх тэмцээнүүд болж хүүхдүүдэд шагаж бэлдэг өгч хүүхдүүдэд баярлалдаг. Тэгээ нэг энэ ямар парк юм бэ? Ямар ч Lancaster Gate яг урталт нь. Kensington Gardens. Kensington Garden гэмэнд. Жил болгон энд болдог тий. Тий. Хүмүүс кофе ууж ижил хүн болдог. Тэгээ кофе уухгүй бол хүн бишлэн. Гош гош кофег нь авч өгөхгүй зогсоод байж. Ээж болохоор кофего хажуу талдаа нөгөө нэг юмтай идэж ууд юм гинэ. Одоо нөгөө нэг турк сурдаг оюусан байсан оюутнууд нөгөө нэг хоолоо дандаа талхтай иддэг. Нөгөө зүүн гарандаа талх орж иж иддэг. Талх байхгүй тавч өгөрж байгаа чамаагүй иддэг гэдэг шиг. Тэгээ нэг тий carrot cake юу ямар cake вэ? Хоёр banana cake хоёр авчлаа. Ингээл хүмүүс цуглараал нэмэгдээл цуглараал цуглараал байж юм да. Тэмцээнүүд нь удахгүй эхлэх гээл зарим нь эхлээл явж л шиг байна. Лондонгийн монголчууд жилдээ хоёр удаа цуглардаг. Тэр нь хизээ үеингуудаа хүүхдийн баяраар тэгээд наадмаар цагаан сараар биш ээ, наадмаар. Хоёр удаа л жилдээ хоёр удаа цуглардаг. Цагаан сараар элчин дээр цуглардаг. Гэхдээ элчин дээр нөгөө нэг бас арай тэгж олуулаа цугларч чаддгүй. Тэр хамгийн их байгаа нь одоо л байна дөө. Тэр наадмаар бүр их. Наадмаа хамгийн том. Тий, наадмаар зөндөө Одоо болохоор яг нэг хүүхдтэй хүмүүс нь. хүүхдтэй хүмүүс цугларсан. Энэ зургийн тэмцээн болж байна. Жижиг Хоёр гарандаа. нүүн дээгүүр нь гоё юм нааж байгаа юм байна. Шодрын тэмцээн. Танай хүүхдийг нэг түлхэд нь гачих. Өө энэ орчин гараад идэм юм тий. Дунгууд ингэ хүчтэй шидэнэ. Ийм ийм сагсны юу байна? Жижигхэн сагсны. Харин тийм байна. Оо Манай хүүхд. Хөл бөмбөгийн тэмцээндээ хаалгач илсэн. Би дариг руу хуушур орлоо. Хуушур амар цөөхөн ирсэн. Буландаа ирээд зарагдаад дууссан. Тэгээ бид хүний нэг нэгийг ариг руу авч амжлаа. Тэс нуугаад байд, нуугаад байдаг. Магаас гэртээ хуушур ижлээ. Хоол идэдгүй маа. Аа, Хоол идэдгүй. Тунгаагч хоёр юутай хуушур авсан байсан. Гээгч аш очиж байгаа дахин хоёрыг авчтаа ашгүй. Тэгэхээр ид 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 ид. дахиад дахиад хуушур нэмэгдэж ирсэн юм. Тий. Тэгээд тэгсэн чинь сандарцгаагаад оочирлоод давхар автгаач. Монгол хуушур ор гэдэг юм уу? Энд чинь хуушур гэдэг. Энд чинь хуушур олж идээд байна. Махны мах ихтэй юм байна. Мах ихтэй маань гинэ. Монголыг бодвол мах ихтэй. Борцог бас олж ирсэн. Ээж хоёр нөгөө бид хоёрыг наадмын хуушур хийдгийг нэх мэдэхгүй. Ээж хоёр гараараа наадмын хуушур хийж байгаа. Би бүр солгоо гараараа хийж өгч бодож. Яасан гэнэ миний хөө? Хоцсон уу? Яа. Аа. Мундаг за миний хүү суугаад юм идээд юм уучих. Тэгээ гоё нүүрэн дээр ингэж гоё юм зурж гин. Чи гоё Spider-Man тэр зуруулах уу? Үгүй ээ. За за. За зү. Нүүрнийгөө бөмбөг зуруулчихгүй юм уу? Гоё бөмбөг ч юм уу? Хамгийн шиг хэдрийг харсан уу ингэж. Ингийг Тэгсэн үү ээж нь хуушур муушур идэл явж илаа. Толгоогоор зөхиод зөхиод. Тэгсэн үү? Толгоогоор гурав удаа зөхсөн арай. За за. Бомбог. Anyways. Одоо нээлт гээд Ер нь манай элчин сайд үг хэлнэ. ингээ энэ хоёр жижигийг гаргая. Томуудаа наат руу оруулъя. За хоёлаа. Одоо хүүхдүүдийн уралдаан болно. Шудраг шүүхгээ татка бичлэг хийчих. Нас наслаараа хуваагдаад гүйж байгаа одоо. 7 6-аас 7 Баяра баяра. 8. Баяр they're coming. Little bit. Камер ухраагаад даалж гин вараар сантиметрээр орж гин Яасан? хүүхдүүд. Хүүхдүүд яг орж байгаа бичлэгийг оруулчих заяа. Сантиметрээр орж гин. А чиний ясанд биччихэж байгаа шүү Чиг дээ. заа би хийчих чаа. Ээж аав нар манай хүүхд манай хүүхд манай хүүхд гэл яг ингээл хөл яг ингэж орж байгаа ингэж орж байгаагаар секунд ойлоор л орчих. За за за. Маргаан шийдвэрлэгч болж яваа юм уу чи? Тий, маргааш шийдвэрлэж. Чиний бичлэг чи айгүй амар юм уу? Гүү энэ нь тэгсэн тэгээгүй гээгүй. Яг бичлэг ухраагаад үзчих. За за. Энэ амархан энэ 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 амархан болох шиг боллоо. Юу хийж яваа? Медаль ялгаад Медаль тарааж байгаа юм уу? Тий. Би бас Би ажил чамайг хийж байна. Ихэс миний толгой дээр ингээ нэг малгай авчираа тавьсан надад зөгчнө. Октод октод нөхсөн. Оо яа надад хот юм алдсан. Октодод өгсөн. Тэгээ Тэгээд чи би- охин малгай хэрэггүй үсттэй гэсэн чи ээжд авчиг гин. Арив чимэг Чи энэ чүгч. малгайгаар яах гээд байгаа юм бэ гэсэн чи ээжд авчиг. Би бас энд ажил хийж байна. Хүүхдүүдийн байр давсан юм бичиж байна. Намайг гой бичдэг гэж хэлсэн. Медаль тараалцаа. Тэгсэн чинь аа бас тэнд медаль тараалцаа. Юу вэ? Хүлээж байна. Хүлээгээд байж байна. Зургийн хөвгтөө сараа гэж байна уу? Хүүхдүүд нь зарим найцгаацсан. Хайцгаач. Зарим хүүхдүүд нэрээ мэдгүй. 4 5 та 5 та 6 та хүүхдүүд нэрээ мэдгүй. Өө чи зургийн тэмцээнд ороо үсттэй. Зураг зурсан биз дээ. Тэгээд чи тэр мөн мөн энийг аваад. Энэ надад зураг авчих. Авах юм зураг бодсон. Юм шиг байна. Майкл Филлипс шиг л байна. Удуу Олимпийн Олимпийн медаль. Удуу байна уу? Ийм медаль байна. Family Sport Day 20 жил зохион байгуулж байгаа гэж байна. Зогсож байгаа. Алтан төрөн төрийн соён бит албаа гэдэг лөө. Соён төрийн соён бит албаа. Алтан ямар соён бисгтэй. Хай. За бүгдээрээ цаашаа хараад зураг авахуцгаая. Зураг даруул гэж юм. Зураг даруул.